Европын холбоо өнөөдөр Монгол улсыг санхүүгийн хар жагсаалтанд оруулсан тухай улсын хурлын дарга мэдээлсэн. За гэвч үүнийг Төв банкны ерөнхийлөгч үгүйсгэлээ. Хэрвээ энэ хар жагсаалтанд орвол эдийн засгийн хориг тавигдах юм а. За энэ нь Монгол улсад хандивлагч орнууд зээл тусламж үзүүлэхгүй гэсэн үг юм. Европын холбоо Монгол улсыг бохир мөнгө угаадаг орнуудын жагсаалтанд оруулахаар бэлтгэл хангаж дууссан гэдгийг Reuters агентлиг өчигдөр мэдээлсэн. За сангийн сайдаас энэ тухай тодруулахад бидэнд мэдээлэл ирээгүй байна гэдэг тайлбар хэлсэн. Тэгвэл энэ талаар засгийн газар нь хүртэл мэдээлэлгүй байна. Харин өнөөдөр Европын холбоо Монгол улсыг хар жагсаалтанд оруулсан гэдгийг улсын хурлын дарга мэдгдлээ. Европын холбооны хар жагсаалтанд бас орсон. За энэ маг санхүүгийн салбарт реформ хийх асуудлыг батмар ахлагчтай манай ажлын хэсгээс хууль тогтоолуудыг баталж санаачлах гарга ажиллаж байгаа. За энэ хүү Европын холбоо Монгол улсыг хар жагсаалтанд оруулсан гэдгийг улсын хурлын дарга онцолсон. Гэтэл Төв банкны ерөнхийлөгч нь Монгол улсыг Европын холбоо хар жагсаалтанд оруулсан гэдгийг мэдээгүй сууна. Тэрээр FATF-ийн саарал жагсаалтаас гарчихвал Европын холбооны хар жагсаалтанд орохгүй байх боломжтой гэдэг тайлбарыг өгч байна. Гэтэл саарал жагсаалтанд орсон 6 шалтгааны 3-ыг нь бид засч залруулж чадчихжээ. FATF-ийн саарал жагсаалт болон хар жагсаалтанд байгаа улсуудыг шууд одоо өөрийнхөө хар жагсаалтанд бүртгэх юм одоо бүртгэлийн ийм журам одоо хэрэгжиж эхлэх байгаа. Гэтэ энэ хэрэгжиж эхлэх юм бол ийм бол эрсдэл байна гэж харж байгаа. За энэ үднээс Монгол банк бас Монгол улсын зах бас төрийн байгууллагууд бол тодорхой хэмжээний асуулт тодруулгаа бол Европын холбоонд тавьчихсан ба. Тэгэхээр бол хэрвээ Монгол улс энэ ондоо багтаа саарлаас гарчих юм бол энэ хар жагсаалтанд орохгүй байх боломжтой. Европын холбоо хар жагсаалтанд Монгол улсыг оруулах шалтгаан нь бохир мөнгө угаадаг гэж үздэнтэй холбоотой. За бохир мөнгө гэдэгт нь хар тамхины худалдаа хүний 8 авлига хээл хавхал, эдийн засгийн зохион байгуулалттай бүлэглэл, дээрэмд оролцох, байгаль орчны эсрэг гэмт хэрэг үүлдэж олсон орлогод багтдаг байна. За ингэж олсон мөнгөө санхүүгийн байгууллагуудаар эргэлдүүлдэг гэсэн үг. Хэрвээ энэ хар жагсаалтанд орвол Монгол улс эдийн засгийн хориг арга хэмжээнд орно гэсэн үг. За одоогор Европын холбоо Афганистан, Ирак, Пакистан, Сир, Йемен, Уганда, Хойд Солонгос зэрэг орнуудыг хар жагсаалтанд оруулжээ.